Тэгээд юу вэ, цаана удаан бичлэг хийсэнгүй. Би одоо World Би да. Нэрээ шууд шинэ үе. Шээ. World-ийнхаа нэр юу болох вэ? Эн Д Энэ юу юм? Миний өнгөрсөн жил усан шиг Устгах. Араас нь ээж зурагтай. Алхам гэж бичиж. Тэгээд ороод Эндээ би таны нэрийг мэдрэмжтэй гэж мэдсэн юм аа. Тэгээд хэдий хэдий Майнкрафтын бичлэг хийж байхад энэ устгалах та тийм. Би тийш Ender Portal Portals биш, Ender Portal олж үзээгүй зөө. Одоо ороод очооч. Одоо за. Тэгэхээр мод руу ороод ингээд мод ороод. Чи түрүүнд чад болсон юм шүү дээ. Хэсгээс мод авч, мод авч. Тэр биелэхгүй юу? Манай найз бид захиална. Ханаа ороход томорцсон байхгүй. Тэрнээс туслаач. Дараа нь би YouTube дээрээс YouTube суваг гаргаж очиж YouTube суваг нээчихнэ. Би хоёр Найзынх нь үг компанид орсон хэлдэг. Оруулах талаас нь л яриа. Оо би За, баярлалаа. Декоратив тийм л. Баярлалаа. Чинүү. За. Таны бичээд цаа тэр ой ой. За одоо шууд. Яаж лээ? Яг таны өмнө зөхөх тэгээд халдсан шүү дээ. Йоо, тэр. Би чи ялаа. Чи Би Minecraft өргөн тоглож байгаа. Өргөн тоглох юм хийхээ. Одоо нарийн бичигтэй болохгүй цай зүүх зүүх байхгүй юм шиг. Өргөн тоглох надад хамгийн хэцүү. Танд нөгөө нэг ирсэн анкетууд байсан шүү дээ. Тэрэн дотор Болор Эрдэнэ гэдэг одод байсан. Тэр учраас сая ээж залгасыг телефонтой өгөх юм аа. Манай компани ч нэг нарийн бичиг Нэг гэж. Энэ нарийн бичиг гэхээс нөгөө нахацгийн Яа тий, нахацгийн нөхрийн дүү нэгтгэх гэдэг та хараа таньна. Уг нь манай компанид ч нэг Мод нэлгийх мод. Гэхдээ танай нөхөр шиг тэгээд бүх юм байн байн давтуулаад хэцүү байх. Хүүхдүүд оролцохоор болиоч. За за. За за найдлаа шүүгэр утсаар ямар ч асуудалгүй гэж болцоо. Хичээ яа хичээ. Чи тэр юм яах вэ? Энийг тэгээд Чамд юм хамт асуудлаа. Ийм тэгээд Тантай хамт тоглох гэж би бүгдийг тоглосон. Тэгээд Та дууссан бол манай өрөөнд орж ирээрэй. Ингээд чи том асуудалд орж байгаа юм даа. Яг тийм. Юм яасан чи? Сарангуй чинь биш үү? Хүмүүсийг хоёрхон л ангилж харьцдаг юм. Нэг амьдралынхаа өмнөх бол аймар бүхэн шиг хайрлаад, аав шиг дээдлээд түр сайрлаа. А нэг ангийнхаа бол хог шахуу шааш шиг аймар цаваар харьцсан шүү дээ. Дундуур гэсэн ойлголт байхгүй. А гэхдээ шүү дээ. Ингэж аймар гоё хайрлаж байгаа үзэн ядах Эсвэл тэнд татан байж магадгүй ш. Гэхээр чиний буруу алдаа гаргахад л тэгэл чамайг насаар ч үзэн ядаж насаар ч аашилна гэж. Яа, тийм үү? Би зэж болоод чаддаггүй юм аймар сонио. Бэн зэж болоод чаддаггүй. Хм. Би заяа таны аадлаж явлаа. Чи нэр гайгүй юм. За. Байна уу? За, юу хийж байна? Стик өгч. Аа, дан юм. Чамайгаа бодоод л. Орой залгаж байгаад уучлаарай. Би өнөөдөр чинь нэг юм гуйх Эй. Хм. Оо, Би шууд юу бах хэлээ. Танай байгууллагад Юм уу бэ? Оо. Манай ажлын зарчмаар ингээд монцоор нэг тарчихсан юм байх даа. Үгүй. Юу, миний таньдаг хүн байдаг юм л даа. Тэгээд Юу. намайг ажилд оруулж өгөөч гэж гуйгаад байгаа юм. Юу юу ярьж байгаа юм бэ доогийн шууд манайх руу явуул. Чиний хүсэл бол одоо бараг би тушаал шалган биелүүлэх ёстой байгаа зү. Үгүй танай ажил таарах ч юм уу гэж би ярьж байна. Зүгээр тэр санаа зовох юм байхгүй. Маргааш өдөөрөөс ажилдаа орсон гэж бодчих. Би ямар ч гэртээ бармааргүй лээ. Хэдий ч Бэсэн Джейсон байна дээ. Өнөөдөр бичлэг дээр Бэсэн Джейсон барьчмаар л юм. Зүгээр дээ. Нэг жижигхэн асуудал байх юм байгаа. Гэхдээ тэр нь санаа зовох юм байхгүй шүү дээ. За, баярлалаа. Сайхан амраарай. За байна гэж. Нөгөө явуулсан анкетыг чи үзсэн. Тийм, ер нь тэгэхдээ дажгүй хүүхэд байлээ. Тэгээ. Би босчлоо. Гол найз нас дэмжих болохоор болчих байх гэж бодож байна. Би аавд хэлсэн та санаа зоволтгүй шүү за. Маргааш өдөр ажил дээр нь яваад очих гэж. Хоёулаа бараг дууслаа тийм ээ? Загас явчих. Үзэн мэдэхгүй. Хичээний хөрөнгө үлдээж аваад явдаг юм уу? Орой болчихсон шүү. Хоёулаа нөгөө жижигхэн өгсгөө л та. За за тэгэх юм уу? Тийм. Тэр чинь дахиад үзэн мэдэхгүй. Тийм л даа. За. Ядаж тийш очиж тэр нэг гоё юм байх. Юу хийж байгаа юм харанхуй. За. Түрүүний өгсөн үдэн чи арай Юу цаваа? Заваа л шүү дээ. Найзаагаа ингэж хэлж болдог юм уу? Би заваа юм уу? Үгүй харанхуй би чамайг заваа гэж ойлгохгүй. Гэхдээ чимээгээ ингээд амнаасаа гаргаж өгч байгаа чинь заваа байгаа байхгүй даа. Хэнийг заваа гэж хэлээд байгаа хөдөөний оркоо? Миний өрөөнөөс гар. За. Йоо. Үгүй хаагаач. Ой оркоо. Хичээлийг бол дууссан болов хурданшаа гараач. Болоогүй байна. Хурдан хаалга хаа. Чи ямар муухай юм бэ харанхуй. Йоо. Би дарчлаа. Юу чи ингэж хаалга Ядаж би гэртээ соол авчидах үү? Ганцхан удаа гэрээтэй болжээ. Одоо би дахиж гэрээтэй болохгүй болсон. Өөр бичлэг хийж байгаа. Болж байгаа юм. Одоо шууд survival бол. 1.16 дээр Diamond бол аймар хэцүү болчихсон тий. Одоо тэгээд эсрэг тусгай хамаагүй холдчих төхөө. Харц тулгарч болохгүй. Харц тулгарч болохгүй. Яасан ч гарч болохгүй шүү. Йоо. Хөөе! Над руу гараач дээ. За тэгээд туулан намайг хамаагүй идчихэв. Юу юм бэ? Ингэж л би Сангуугийн дайрснаас зугтаж чадсан. Есөн тус хамаагүй болчих төхөө. Villager ямар олдгүй юм бэ? За дараагийн бичлэгээр би villager олно. Өнөөдөр ус зам тууллаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр.